За сайн байцгаана үзэгчдээ. Миний телевизийн удаагийн зочны цаг нэвтрүүлгийг эхлэхэд бэлэн болоод байна. Энэ удаагийн зочноор Говьтай аймгийн прокурорын газрын хяналтын прокурор Ганчмаг оролцож байна. За танд энэ өдрийн мэнд хүргэе. За танд бас энэ өдрийн мэнд хүргэе. Бид өнөөдөр төрийн албан хаагчийн үйлцэн зөрчил түүний шийдвэрлэлийн талаар ярилцуулна. За энэ төрлийн гэмт хэрэг ер нь Говьтай аймгийн хэмжээнд хэр гардаг вэ? За Говьтай аймгийн прокурорын газраас сая 2022 болон 23 онд нийт төрийн албан хаагч нарын үйлдвэрлэж байгаа зөрчлийн талаар бол судалгаа хийсэн. За судалгаа хийхэд бол бас сансны хувьд бол нэлээдгүй өндөр тоо гарч ирж байгаа. Тухайлбал 2022 онд нийт 256 төрийн албан хаагч бол зөрчилд холбогдсон байдаг. 2023 онд болохоор арай жоохон бага буюу 244 төрийн албан хаагч холбогдсон гэсэн юм судалгаа гарч ирж байгаа. За үүнийг бол нийт одоо аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа төрийн албан хаагч нарын нийт төрийн албан хаагч нарын тоо хувь хэмжээтэй харьцуулаад үзэх юм бол нийт албан хаагч нарын 10.2%-ийг эзэлж гин гэсэн юм тоо гарч байгаа. Тэгэхээр энэ бол одоо 10 хүн тутмын нэг нь бараг төрийн албан хаагч байна гэж үзэхээр юм өндөр тоо хэмжээ гарч байгаа. За тэгэхээр ер нь төрийн албан хаагчид маань ямар одоо зөрчилд ихэвчлэн холбогдож байна үү те? За энэ ер нь бол аймгийн хэмжээнээс гадна ер нь улсын хэмжээнд ч гэсэн замын хөдөлгөөний дүрм зөрчил нэлээдгүй хувийг эзэлдэг. Ялангуяа бүх аймаг нэгж улсын хэмжээнд бол тэгээ манай аймгийн тухайд бол авто замын хөдөлгөөний дүрм зөрчил бол маш өндөр хувийг эзэлсэн. За 2022 онд бол нийт 175 тохиол бүртгэгдсэн байдаг замын хөдөлгөөний дүрм зөрчих. 2023 онд болохоор 153 тохиол бүртгэгдсэн. Тэгээд энэ дээр бас нэг анхаарал татж байгаа зүйл гэх юм бол замын хөдөлгөөний дүрм зөрчиж байгаа зөрчил дотроо ялангуяа нэг согтуугаар тээврээрч тааж байгаа зөрчил бол маш өндөр тоо үзэж байгаа нь бас их анхаарал татчих гэж харж байгаа. Одоо тухайлбал тэр 2022 онд 173 төрлийн албан хаагч зөрчилд холбогдсон гэж байгаа бол үүний нэг 136 нь согтуугаар тээврээрч батсан зөрчил үлдсэн байдаг. Тэр 2023 онд зөрчил үлдсэн 153 хүний маань 111 хүн согтуугаар тээврээрч батсан гэсэн юм зөрчил үлдсэн байдаг. За замын хөдөлгөөний дүрмийн тухайд түүний дараагаар бол тогтоосон хугацаанд иргэний улсын бүртгүүлдэггүй гэдэг зөрчил бас нэлээдгүй өндөр хувийг эзэлдэг. Энэ нь одоо зөвхөн нийт хүмүүс иргэдэд хандаж хэлэхэд бол одоо 25-аас 45 наснд хүрсэн иргэн тухайн иргэний үнэлгээнийхээ хугацааг нөгөө сунгуулах үүрэгтэй байдаг сарын дотор хугацаа туснаас хойш. Гэтэл энэ үргээ биелүүлэхгүй байгаа нь өөрөө зөрчилд холбогдчихдог. Тэгэхээр энэ төрлийн зөрчил бас нэлээдгүй өндөр хувийг эзэлж орж ирж байгаа. За тэгээд араас нь бол бусдын бид гэмт учруулахгүйгээр халдаж зодох, нэгээ зодох. За тэгээ гэр бүлийн хүчирхийлэл дүүлдэх, танхаарах гэсэн зөрчлүүдийг бол араас нь нэлээдгүй хөөцөлж байгаа. Адил энэ 2022-23 аль альд нь бол энэ тоо нэлээд өндөр явж ирж байгаа. Танай судалгаанаас харахад бас төрийн үйлчлэгээний албан хаагчид маань тусгай албаны хүмүүс бас холбогдсон харагдаж байна та. Ер нь бол нас хүүсээр навч үзвэл ямар байдаг вэ? За юуны хүүсийн тухайд ярих юм бол нийт эрэгтэйчүүд бол нийт зөрчилд холбогдож байгаа хүмүүсийн 60-аас 65% нь эрэгтэйчүүд байгаа. Тэгээд 40% нь бол эмэгтэйчүүд гэсэн ийм тоо ерөөхдөө гарч ирж байгаа. За нас боловсролын тухайд бол ер нь бол төрийн албанд бол мэдээж боловсралгүй хүн байхгүй. Тэгээд дээд боловсрал бүрэн дунд тэгээд тэнгууд үүн дотор бол дээд боловсрал эзэмшсэн хүмүүс бол нэлээдгүй зөрчлийн хувийг эзэлж байгаа. Одоо өөрөөр хэлбэл энэ зөрчил холбогдож байгаа 60% нь бол дээд боловсралтай хүмүүс байна гэж харагдсан. Тэгэхээр энэ боловсролын ялгаатай байдал бол зөрчил үүлдэхэд бол нөлөөлөхгүй гэж үзэж байгаа. Ямар ч төрлийн боловсролтой хүмүүс бол зөрчилийг аягүй хөвөлж энэ хувь хүндтэй нэлээд холбоотой асуудал байна гэж дүгнэгдэж байгаа. За төрийн албаны ангиллын тухайд бол төрийн үйлчлэгээний албан хаагчид бол нэлээд өндөр хувийг эзэлсэн. Нийт зөрчлийн бол 65%-ийг төрийн үйлчлэгээний албан хаагчид эзэлж байгаа. За тэр дундаа бол сургууль цэцэрлэг, аймаг сумдын төвүүд ажиллагаа явуулж байгаа багш нар. За тэгээд эмнэлгийн ажилчид гэдэг ингээд хүмүүс нэлээд хувийг эзэлж байгаа болохоор энэ үйлчлэгээний албан хаагчид бол зөрчилд маш их холбогдож ингэж орж ирж байгаа. За тэгээ араас нь бол захиргааны албан хаагч, тусгай албан хаагч гэдэг хүмүүсээс нэлээд хувийг эзэлж байна. Ер нь энэ төрлийн гэмт хэрэгт одоо холбогдож байгаа хүмүүс юм уу? Эсвэл яг энэ зөрчил үлдэж байгаа албан хаагчид маань ер нь төрийн албан хаагчийн тухай хуульд одоо заасан ч ямар хариуцлага хүлээж байгаа? За яг энэ зөрчилд холбогдож байгаа хүмүүсийн тухайд бол энэ нөгөө зөрчлийн тухай хууль заасан хариуцлага бол хүлээгээ явж байгаа. Яг энэ одоо жишээ нь замын хөдөлгөөний дүрм зөрчих юм бол тухайн нэг тургуул аваа авчиж байгаа. Магадгүй бүр зарим нэг шүүхээр барь шиштгэл авчиж байгаа. Яг энэ үйлдэл дээрээ бол яг төрийн албан хаагчийн тухайд бол энэ дээр яг ямар одоо
сахилгын шийдвэрлэж магадуулж байгаа эсхийг бол бид нар бол мэдэх боломжгүй. Энийг тухайн төрийн байгууллага өөртөө дотооддоо нэг зохицуулт явах хэрэгтэй. Зүгээр прокурорын байгууллагын зүгээс ямар ажил арга хэмжээ зохиодог вэ гэхээр одоо ингээд төрийн албан хаагчнаар зөрчилд холбогдсон тохиолдолд ганц зөрчил хэлдэггүй гэмтэрэгт холбогдож байгаа тохиолдолд бүрт бид нар тухайн байгууллага руу прокурорын мэдээлэл хүргэж ажиллаж байгаа. Энэ нь яаж яах вэ гэхээр за танай байгууллага танай төрийн албан хаагч ийм зөрчил ингээд гэмтэрэгт удаадараа холбогдоод байна. Эсвэл танай байгууллага энэ олон 4-5 төрийн албан хаагч ингээд гэмтэрэгт зөрчилд холбогдчихжээ. Тэгээ энэ өөрөө эргээд тухайн байгууллагаас одоо нөгөө гэмтэрэг зөрчлөөс өрсөн сэргийлэх чиглэлээр албан хаагч нартайгаа ажиллах байдал одоо удирдлага зохион байгуулалтын арга хэмжээ авах. За тэгээ албан хаагч нарынхаа ёс зүй байдалд нь анхаараач гэж бид нар бол мэдээлэл хүргүүлдэг. Яг мэдээлэл хүргүүлж байгаа нь өөрөө тухайн албан хаагч нөгөө сахилгын шийдвэр магадуулах тийм үндэслэл болохгүй л дээ. Зүгээр яг ингээд энэ тал дээр тухайн төрийн байгууллага өөрөө гэмтэрэг зөрчлөөс өрсөн сэргийлэх тухай хууль заасан үүргээ биелүүлээч гэдэг үгнэр бол бид нар мэдээлэл хүргүүлж ажилладаг байна. Тодруулж сухад одоо нийт гэмтгэрийн одоо зөрчлийн гаргалтын дийлэн хувийг одоо согтуугаар тээврийн хэрэгжил болох зөрчид гарсан байх шүү дээ, бүртгэгдсэн байх шүү дээ. Энэ талаар бас яг тодорхой хууль яаж заасан байна те. Шинжлэгдсэн шүү дээ. Тийм. Энэ сая 2024 оны 1 сарын 1-ээс бас эрүүгийн хууль болон зөрчлийн хуульд нэмэлт өөрчлөлт орсон. За одоо 2024 оны 1 сарын 1-ээс өмнө яаж үйлчлдэг байсан бэхээр согтуугаар тээвэр хэрэгжил чадах юм бол эхний удаа тээвэр хэрэгжил чадахыг 1 жилийн хугацаагаар хасаад 400 мянган төгрөгөөр торгочдөг байсан. 401-ээр хуулиндаа. Тухайн хүн ахаад одоо ингээд эрхээ асуучаад ахаад согтуугаар тээвэр хэрэгжил удаад ирэх юм бол шүүхээр одоо зөрчлийн тухай хууль зааснаар баримтшаа шийтгэл авчдаг байсан. 7-оос 30 хоногийн хугацаагаар баримтшаа шийтгэл авдаг. Ингээд зохицуулт нь бол ийм байсан. За одооний хүчин төгөлдөр мөрдөж байгаа эрүүгийн хууль болон зөрчлийн тухай хууль үгіз зааж байна гэхээр тухайн хүн одоо анх удаага ингээд зөрчил үүдэх юм бол ер нь согтуугаар тээвэр хэрэгжүүлсэн тохиолдол бүр дээр шүүхээр арга хэмжээ авдаг болсон. Өмнө нь бол нөгөө цагдаагийн албаагч арга хэмжээ авчдаг байсан бол энэ удаад согтуугаар тээвэр хэрэгжүүлсэн тохиолдол бүрт шүүхээр орж одоо шүүх түнд тээвэр хэрэгжүүлэх 1 жилийн хугацаагаар хасаад за хажуугаар нь 7-оос 30 хоногийн хугацаагаар баримтлах эсвэл 401 шээ тэнцэмжээ буюу 400 мянган төгрөг тороо шийдэх томтолдог байсан. За ингээд шүүхээр тухайн орсон хүн маань дахин ингээд согтуугаар тээвэр хэрэгжиж одоо явах юм бол одоо хуучин зөрчлийн хуулиар бол дахин шүүхээр ороод идэв гэсэн бол энэ удаад дахиж шүүхээр орохгүй нөгөө гэмтэрэг бол явчихж байгаа юм. Эрэг хууль заасан. Тэгээ эрэг хууль заасан гэмтэрэг бол явна гэхээр тухайн одоо оногдуулах шийдэл нь арай жоохон хүндэр явчихж байгаа гэсэн үг. За дахин давтан үлдэж байгаа тохиол бас байна. Одоо жишээ нь энийг тоотоо хэлэх юм бол 2022 онд зөрчил үлдэгдсэн 244 хүн байгаа гэсэн шүү дээ. Үүний 36 төрлийн албан хаагч давтан үлдсэн байт зөрчил. 2023 онд зөрчил үлдэгдсэн 256 244 хүний 26 зөрчил давтан үлдсэн байдаг. Тэгэхээр бас ингээд давтан үлдээд байгаа тохиолдол байдаг. Тэгээд энэ яг өмнөх хуулиар бол энэ хүмүүс нэг давтан үлдэж байна гэд тухайн хүнд одоо ямар нэгэн сахилгын шийтгэл хүлээх байгаа хэсгээр бол би хариулт өгөх боломжгүй. Зүгээр тухайн зөрчлийн хуулиараа ч юм ингээд арга хэмжээг авах тухайд аваад явчихж байгаа асуудал байгаа. За ярьтайгаа төгсгөл бас нөгөө одоо энэ төрлийн зөрчлийг бууруулахад те ямар арга хэмжээ авал зүгээр байдаг вэ? Энэ талаар бас мэдээлэл өгвөл. За аймгийн хэмжээнд бол нийт 173 төрлийн байгууллага үйл ажиллагаа явуулдаг гэсэн юм судалгааг бол хамгийн сүүлийн байдлаар албаны хүнээс авсан л да. Тэгэхээр энэ 173 байгууллагт бол гэмтэрэг зөрчлөөс өрсөн сэргийлэх чиглэлээр бүгд ингээд үүрэг хүлээсэн байдаг. Тэгэхээр энэ үүргээ бол биелүүлж ажиллах зайлшгүй шаардлагатай. Тэгээ энэ дээр бол хувь хүний иргэний үүрэгч гэж байгаа, албан хаагчийн үүрэгч гэж байгаа, тухайн байгууллагын үүрэг гэж байгаа. Тэгэхээр энэ үүргүүдээ бол маш сайн биелүүлэх шаардлагатай. Дээрээс нь төрийн албан хаагч гэдэг хүн бол энгийн иргэнийг бодох юм бол илүү нөгөө нэг хариуцлага хүлээж идэг. Бид нар бол хуулиараач тэр албан ажлынхаа хувьд ч тэр төрийн албаны нэр хүндийг хамгаалж байгаагаа хувьд ч тэр төрөөс цалин авч байгаагаа хувьд ч тэр тэгэхээр тухайн хүн бол өөрийнх нь ингээд одоо дотоод ухамсарын асуудал гэж харж байгаа. Тэгэхээр энэ байдлаа бол өөрчилж одоо нөгөө гэмтэрэг зөрчил аливаа ер нь гэмтэрэг зөрчлөөс өрцөн сэргийлэх чиглэлээр өөр бол нэгдүгээр хууль эрх зүйн мэддэг байх шаардлагатай. За мэддэг байх юм бол түүнийгээ сахин биелүүлэх шаардлагатай. Ер нь бол хайхрамжгүй байдлаас нэлээдгүй зөрчил үйлдэх нөлөөч юм гэж үзэж байгаа. За дээрээс нь согтуугаар тээвэр хэрэгжил болж байгаа зөрчил нэлээдгүй хувьцэлж гин гэж түрүүнд дурдсан. Тэгэхээр арх согтуур тундааны зүйл хэрэгэлсэн үедээ бол тээвэр хэрэгжил болох шаардлагагүй. Дээрээс нь арх согтуур тундааны зүйл хэрэгэлсэн үедээ тэр гэр бүлийн хүчирхийлэл үүдэх, гэр орондоо танхаарах энэ зөрчлийг бас их үүлдээд байдаг. Тэгэхээр арх согтуур тундааны хэрэглэн дээр бол бас өөртөө дүгнэлт хийх юм шаардлагатай байна гэж үзэж байгаа. Тийм ер нь бол тэгэхээр арх согтуур тундааны зүйлийг зөв зөвхөстэй хэрэглэх зайлшгүй шаардлагатай байна. Тэгээ хууль эрх зүйн мэдлэгээ дэвшүүлэх шаардлагатай байна гэж үзэж байгаа. Тэгээ энэ дээр бас байгууллагын удирдах албан тушаалтай удирдлагын зүгээс бас тодорхой арга хэмжээг үе шаттай байнгын тогтмол
зохион байгуулж авах хэрэгтэй гэж үзэж байна. За бидний энэ удаагийн төчний цаг нэвтрүүлэг маань энэ хүрээ өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.